За сайн байцгаана уу манайхаа юу айцхан та. За тэгээс одоо сүүлийн үед бас YouTube-д ингээд контентууд хийгээд байгаа та нараа анзаарсан баха. Battle TV, Sotgus Live Show гэдээ хийж байгаа tutorial видеонуудаас орж байгаа манайхаа үздэгээрээ. За одоо би өнөөдөр цоошин нэгэн бас нэг тоглоомыг өнөөдөр туршиж үзэх гээд сууж байна. За цоошинч биштэй. Миний хувьд бол цоошин л дээ те. За тийм ээ энэ бол GTA 5. Миний үед Jitas нэг YCT San Andreas 2-ыг ер нь л жоохон бахта тоглож одоо даалгаврын биелүүлж дуусгасан. Тэрнээс цааш бол энэ зургал мургал сайжраад сайн их тоглохоо болсон. Тэгэд ямар тач хүнээ зохиогоод ороод ирсэн байгаа. Ийм хүн зохиосон байгаа. Нэр нь энэ байна. Soda the Unique Boy гэдэг нэртэй ийм залуу зохиосон байна. Манай золотой айгүй айдлах юм шиг байна. Хардаа золоогийн үсийг ингэж засаад шилмил зүгээд ингээд сахал тавьчуулаас ажиллах юм да. Өмсөн подолкиноос харж байгаа бох би өөрийнхөө одоо жинхэнэ ертөнцид хүнийг энэ подолкин дээр нь тавьсан байгаа. За тэгээд би энэ цоошин ертөнцид энэ ч одоо тэр чигт ертөнц юм байна. За тэгээд энэ ертөнцид нааг гайд хийж одоо дагуулж явах нэг хүнийг хам тоглох уу гэд өрсөн байгаа. А манай охин айгүйх үздэг. Би охиноороо дамжуулж энэ хүнтэй танилцсан байгаа. Ингээд ютубер Зака. Эй за сайн уу бро юу байна да? Хэвэнтэ. Э за тэгээд наавар чи амьдрал хэр байна да? Ямар та сургуулаа сайхан төгссөн байсан баяр хүргэе. Оо баярлалаа. За одоо тэгээд хөссөн коллежд ороод зумлаад өгөөрэй. Хэвэнтэ. За би онгоцны буудлын дээр ямар та чи ирсэн энд чимдам савууд энд хүмүүс энэ юу ч манай хотод ирсэн үү? Ирсэн байна. Лос Санто. Оо би тэгтээ энэ хотоос нь жоохон жирэхэд байна ой. Нэг ч хүн байхгүй. Гадуур нь тэгснэ энэ дүүрэн чимдам юмдамтай ой. Нэг баг энд ихе унтж байгаа юм чи юу? Тэгвэл нөгөө нэг одоо нөгөө вирус мэрус гэдэг. Тэ вирус гэд энэ бүр онгоцны буудал модл ил хог. За ямар тач энэ тусгай үргийн онгоцор хөрд ирлээ. Чи хаана явна? Ямар машинтай явна? Зам дээр нь хүлээж байна. Юуцэн замдаа бол явж гин заяа. За. Тэгэд очихоор төхөөд хэрэг хийлээ заяа. За тэгээ. Оо цагта төөгдцөө буу муугаа гаргаж далдганж хагаад. Э бро байна уу байна уу? Цагта төөгдөд эн чи чин юу юугүй баригдах нь шүү хаана явна вэ? Буу гаргаад далдганаа гэсэн чи. Оо цагта ирсэн юм чи би цухтаалаа. Намаг олоод аваарай. Энэ авцанаа аргалаад өгчи. Хөөй цагдаан дэр нараас ass hole гэдээ ташгараад байгаа юм уу? За ипэн энэ ч байна аа, энэ ч байна. Гардаг энэ ч хүрээд ирлээ. Би энэ зугатаа чинь онцныхоо буудлын хавцаа руу орох боломж байна. Үгүй араас цагдаан нар хөөгөөд байна аа. Намайг уучлаарай офицераа. Би зүгээр бууга үдчихсэн шттэ. Чи хаана байгаа юм бэ? Дэшар, дэшар. Йоо! Йоо! Ой! Миний дүү ирж наваг авч ийн цагтаа нараа. Йоо, damn bro. Йоо! За суучих шүү. За явба. Yeah, goodbye. Bye. Йоо, bro! No, bro. Яа! Ата яах вэ? Йоо! Яа, за сайн уу бро? За юу байна? Тайванда. Сайн сайхан. За Лос Сантос дийрчлээ штэ. За сайн сайхан. Юу игээд байна да? Ерхий чи мэдээл бүр ас холоос бүр зөөрөөд ирлээ ш. Хөөхс танаа нот гоё юм аа нэрэ. Ер нь бол хөшлийн нартаа байдгүй те. Тэ, ер нь бол нартаа. За, гертэн ороод ирлээ дээ. Зя, тавтаа морил. Йоо, ямар хан маны сонголт Монголтны өнгөний сонголт Монголт бол амар шүү дээ. Тэгээ классик байгаа зү. Эйгүү аа. За нэг том өрөө. Юу бол тэгэл. Тэг ингээ том өрөө. Юу нь бол бо беч та юу нь өөрийг чи одоо содоо ахыг ирсэн нэг бас тахан тэмдэглээ тийм ээ. Хөө чи хаашаа гүгэв явчих ва. Нэг юм захиалч айл. Юу захиалх юм? Харж ба. Яа. Шүр гэрээс ингээ клаб руу орчт юм уу? Энд зүгээр би гэртээ пари зөхөж байгаа. Хөөе та наа гэр юм уу?
What? Йоу, чи чи ямар эмэр юм бэ? Айлын үнэ. Аа, энэ та найзууд юм уу? Нэг шампайн нэг задлаа та тийм ээ. Яа, энд энд байгаа хүмүүс та найзууд юм уу? Хээ, манайхаа харж байна уу? За, айлын нэг шампайн авч болох нь. Хөөе, энэ миний найз хүмүүс ээ. Хөөе, хүмүүс харж байна уу? Энэ миний дүү. Аа, сайн уу? За, айлын нэг шампайн захиалъя та. Айлын та. Яа, юу гэдэг идвэ энэ? Хамгийн үнэтэй. Хэдэн хүн гэдэг нэ? 150 сая доллар. Па 150 сая долларын шампайн. Оо, тэ шууд сэксэрч байгаа юм уу те? Яа, за намаг он. Hit me baby. Hit me baby one more time. Юу одоо болно? За. За 150 сая долларын шампайнд норч үзье. Яа. Ох. За одоо болно бро ой. Оо. За айл нэг балгаатах та. Э би. Э. Оо яач 150 сая долларын шампайн задчихсан да. Өөрө нэг балгахснаа зөнтэй уусан шүү дээ. Яа. Йоо гэртээ ийм жижигхан баар мартаа аа. Яа. Чи ч миний нэг машины хідэн цуглуулгууд байдیں۔ Чи хайчих ба. Битэн намаа хайж яваад байл та. Аа. Ваа, чиний гараж юм байна. Юу, nice. За тэгээд за өнөөдөр нэг баяр төхөж байгаа чи та нэг машина нэг сонгочих. Хойло тэгээд гарай. Яа, nice. За алин сонгох вэ? Яа, энэ цэнгэр юу юм бэ наа? На цэнгэр чи юу байна? Энэ нэг галзуу урт дээр гардаг машин байгаа ч тээ. Тийм байх тээ. Тийм цэнгэр хөвлөв. Бид нэр сая нэг Монгол хүн байна даа гэд Америк айлын тоглолтороо бас ийм спорт машин төрөслж унаад. Аха. Би McLaren унаад, Бата Lamborghini унаад. Манай хоёр ч тээ амирс. Тийм. Би бол багтахгүй юм байлээ. Би бол ч тээ бууц суух нь тээ Америк хийх юм байлээ. За одоо хойлоо заа ёо. Одоо хойлоо манай клаб руу оч нэг жоохон гражтай танилцах уу. За тэгье. Таних бол нэг жоохон хэсэг нь. Одоо л тэмцээний нэг цуглуулга бол байгаа. За сууч. Аа зөвхөн бүртгэлтэй машинууд нь орж маар тийм үү те бас. Тий. За юу ч одоогоор энэ бол миний эхний давхар. Тэгс левел 2 дэхтэй левел 1 дээр нь машин цастаг газар байдаг хэвхэвгүй юу? Цастаг хувийн. Аха. За эн чи ингээд хүүх болгоноо та. За эхнийхийг харах юм бол энэ чи маань миний Lamborghini тий. Тийм биш тий. Бахан Lamborghini шүү. Тэгээ цаанаасаа хуучнаасаа шинэ рүү. Оо тийм байна тий. Тий. За тэгээд хөө энэ чи нөгөө нэг back to the future дээр гардаг машин биш тий. Тий. Тэгээл ийшээ харах юм бол нэг Lamborghini байгаа. Би Lamborghini цуглуулгатай болоё гэж бодож байгаа. Тэгж байгаа. Nice. Яа нэг иймэрхүү. За эхний давхар нэг иймэрхүү. Энэ бол машин цуглуулга нэ. Вау. За яач би ер нь таны компанид өрчөө. Яа, Баян Бачка. You are now member of Баян Бачка. Баян Бачка нот энэ клуб тавтай байна. Яа, амар ээ. За хоёлаа ийшээ орж ирэх юм бол манай том джипнүүдийн цуглуулгууд байгаа. Вау. Nice. Ер нь бол айлалд майлалд явж байгаа юм аа тэ. Тэр энэ гоё юм аа. Энд гоё юм аа. Наатлагна уу? Тий, энэ. Та энэ хоёрыг бол голцоо гонд юм дөө энэ. Наатлаа хоёрыг. Энэ хоёрыг уу? Ер нь голцоо наатлах юм. Вау. Хөөс тэнгтлээ хөгжчихсэн юм уу энэ тоглоом чинь? Ямар амар юм бэ тий. Хамгийн наатлагыг нь харуул Batman-ийн машин байна. Йоо, тий биш тий. Сууж үзчих болох юм уу? Болно шүү дээ. Унд явж болно шүү дээ. Йоо, энэ Batman-ийн чинь машиныг. Back to the Future-ийн машин чинь бас нэстэн шүү дээ. Оо, бүрөө. Оо, nice тэгвэл тэрний чинь унаа яваа. Тэ энэ чи Tron юм юу? Тийм ба штэ, Tron юм зэрэг. За тэгэл таашаа хам 3 дугуйтай юу ээдин те? Гуралдааны цаан тэгээд одоо F1-ийн машин, 2 машин байна те. F1 формула. Амар яа. Эний чи хаана сууж явах вэ? Өчн моцикл юм биш үү? Ардаа суудаг. Өчн нэрийн моциклууд шүү дээ. Ямар амар юм.
Яа нэг юм. Nice. За, цака гарах уу? За гарай гарай. Бүтэ шидэн ан төрлөө. Яа, сайныг та нар сонссон нь. Яах гэж байгааг юм мэдсэн баха. Ойлгосон баха. Хамгийн зүүнтлийнх нь томроо шүү зэ. Тэр гол одоо X-ээ дарчих уу? Өөрөө л битгийнгоо буцаад X-ээ дарчих болно шүү дээ. Бууж явах та. Яа, за. Унжи. Яг унах гад өхөд ирэнгүүт нь дараарай. Yeah, ингэж боодог байхгүй юу? Yeah, харуу, that was a perfect landing. Yeah, ёо, ингэж явж мөн бол бас амар юм бэ те. Yeah, жинхэнэ дрифт хийх нь шүү дээ. Манай чинь би нэг аль дээр нэг онгоц авчирч тавьсан. Тэр маань. А тийм үү. Дээвэр дээр гарах юм байна. Үгүй үгүй, надаа зогсож явах. Хойл энэ энэ манай нэг facility байхгүй. Зэ. Бочих. Хойл одоо манай facility руу орноо. Яй. За, юу байгаа юм бол энэ дээр? Яй. Юу онгоцнод вэ штэ? Nice. Ноо наа гэрж ав цагдаа нарын өмнө онгонд ордог онгоц штэ. Бро, no bro. Яй. Одоо яах вэ? Энэ минь одоо юу юм бэ? Бүр ёо, байлт бол байлтыг гэж штэ. Ёо, бүр том нь хөрөөс ирлээ штэ. Энэ юу юм бэ? Эний чи оны л та гарч За гарах уу? За гарэ. За нэг иймэрхүү л харагдчихна да одоо. Ёо. Оо, бууто очлоо шүү дээ. Буунаас яаж гардыг? Аа, буунаас X-ээ дарж байна уу? Y-ээ дарж байна уу? Аа, биш. F-ээ дардыг. F-ээ дарчих. Аа, тийм байна. Окей. Тэгээ F-ээ дарах юм бол амар гоё юм руу ордоо шүү дээ. Тийм үү? Yeah! Yeah, чинок! Yeah, чинок! Yeah! Yeah! Ой, зогсохгүй байж тээ, ёо! Ёо, яг үхэж чинь тээ. Ёо! Яа, чинок бэ? Тээ, тэр шүхргүй байсан бол яах юм бэ? Ой, ламар яриад байж тээ, ламар мамартай ярихгүй. Ээ одоо ламар мамар ч одоо хоцрогдсон шүү дээ. Тийм ламар юу закатай явчихт ламар юу no ламар I ignored you. Алуу суугаарай. Яг жоохон очиж байгаа л тийм. За одоо доошл. За зүгээр зүгээр асуудалгүй хойлоо угаас. Йоо асуудалгүй зака би осруу осрч вэ ёо. Йоо ёо шүү дээ яг үтгэж шүү дээ. За зүгээр зүгээр хойлоо энэ онц зүг үгс унд явахгүй. Яа. Яа, за завин дээр үрээд ирлээ. Хойл энэ онгоцыг унаад явъя. За тэг би одоо үнэ. Тэг тэг. Би юу нэг цуулаа тэгвэл. Яаст амир газар та. Яаст. Угаса би хүний нисдэг тэргийг жоохон гамгүй унаад байдаг л та. Яа чи ухчих юм уу? Наагаад л над нисэн дээр ине чин над энэ сэсэн наа. Ёо. Сая ямар ёо ээ чамаг ямар амар газар доо те чамаг бүр өгтөл. За билнэ. За. Юу юм? Ёо бүр нэгдэж мэддэг юм биш үсттэй. Тийм биш те ямар амар юм бэ? Йоо, энэ одоо юу юм бэ? Ямар амар онгоц монгоц вэ? Пүү. Ийм нууц байгууламж юм уу? Бэ, байлт бол байлтыг гэж штэ бүр энд. Вау.
Харж ирэв манайхан Монгол хүн өнөөдөр жита дээр ийм байгууламжтай байна. Шууд тийм босоо хөх Монгол Монгол юм яаж вэ? Монгол залуу хүн та өнөөдөр юу хийж байна? Гэтэл өнөөдөр Монгол жита гэх тоглоом дээр одоо тий аль зогс. Өнөөдөр энэ хоёр залуу ийм бүр ийм орбитоос бууддаг харагддаг ийм пуужинтай байгууламжтай юм шүү дээ. Төй чи юугаа хараад байгаа юм бэ? Хөөе. Тэр миний найз. Хөөе. Хөөе. Чи харж гинөө? Тэр хүн. Хөөе. Тэр хүн. Төй дараагуудаа мэдлэр ээ надтай. Хөөе. Тэр хүнийг харж гинөө? Хөөе, тэр хүн. Энэ дотор орж би нэр энэ бүг авч болно шүү дээ. Хөө, найс ээ. Өчлөр ахаа энэ бүг хийд вэ? Ахаа. За, энэ хаалгыг нээж үцхүү. Яа дээ? Ороод үзье. Яа. Тэ би нүдээ таглачи. Yes, yes, come in, come in, come in. Have a seat. Тэ бичлэг үзэж байна. Үзэж байна. The room in the country. What can it be re-recorded? Оо. Ини би. Эний нөхөр. За энэ өрөө бол ерөнхийдөө сайн энэ байгууламжийн зориултын талаар бяцхан лекцэн суучаад гарч ирлээ. Вау, за ер нь бол ингээд Закатагаа GTA 5 ертөнцийг ер нь бол ингээд зах цухаас нь танилцлаа те. Закатаа зөндөө өнөд үзүүлээ. Thanks Zack. Тэ одоо энэ бичлэгний үргэлжлэлийг та бүхэн яг одоо үзхийг хүсэж байгаа бол Закагийн channel руу YouTube channel руу ороорой. Доор гарч байгаа бох. Ороод хоёр дахь бичлэг үзээрэй. Бид нэр цаашаа үргэлжлүүлээ тоглох болно. Тэгээд хамт ирсэн баярлалаа. Ямар хэсгүүд доор таалагдсан бэ? Коммент бичээрэй, гоё гоё коммент бичээрэй. Тэгээд лайк дараарэй. Цааш нь гоё тараагаад өгөөрэй манахан. Гол нь subscribe дарахаа битгий мартаарэй. За тэгээд баяртай дараагийн бичлэгээр уулзъя. Цай. Буртай, буртай. Буртай, буртай. Буртай, буртай. Гурван нэг байгаа мешн хийгэрэй. За, goodbye.